За сайн байцгаана уу? Энэ удаагийн хичээлд за видео хичээлээр би SPS програм дээр хэрхэн судалгааны үр дүнг боловсруулах талаар оруулъя. За өмнө нь бол санхүү эдийн засгийн дээд сургуулийн мастрын дипломын ажлын бичвэрийг хэрхэн стандартын дагуу хийх талаар Word програм дээр хэрхэн хийх талаар хийсэн. За энэ удаа дараагийн чухал зүйл болох энэ өгөгдөл судалгааны ажлын өгөгдлийг хэрхэн боловсруулах талаар оруулъя. За тэгэхээр эхний ээлжинд бидэнд за би ингээ хоосон шууд файл нээсэн. За энд variable view гэдэг. За энд бол ерөөхдөө асуултуудаа оруулж өгнө. Асуултуудаа оруулна. За нэгдүгээр асуулт. За тоон өгөгдөл байна. За орон бол байхгүй. За энд асуултаа бол бүтэн бичиж байна. Аа. За энд бол хариунуудыг оруулна. За нэгдүгээр хариулт нь за А гэдэг юу оруулчихъя. Хоёрдугаар хариулт нь Б. Гуравдугаар хариулт нь С. За дөрөвдүгээр хариулт нь Д. Тавдугаар хариулт нь И. За ингээд таван хариулттай question 1 буюу асуулт 1 байна. За ингээ асуултаа оруулчих. За энд missing-ийн утга гэд энэ дээр за хідэж гэж авч болно. Тэгэхдээ ерөөхдөө бол огт хариултан дээр байхгүй хариулт. Буюу одоо энэ values дээр бичигдээгүй тийм бичигдэх боломжгүй тийм тухайг авах хэрэгтэй. Нэг бол 100, 99 эсвэл 0 ч гэдэг юм уу. За би бол 99 гэж авдаг. За хариулт юу нь маань төв дээрээ бичигдэнэ. За хэмжигдэлт нь болохоор ямархуу байдлаар тухайн асуулт нь ямар төрлийн асуулт вэ гэдэг. За ихэвчлэн энгийн таны нас, та хэдэн настай вэ? Таны нас хэд вэ? За та ямар мэргэжилттэй вэ? Таны боловсролын түвшин хэд вэ гэх мэт иймэрхүү асуултууд бол дандаа номинал төрлийн асуулт байдаг. За ординал гэдэг нь болохоор за ашкал гэдэг нь болохоор 1-ээс 5, 1-ээс 7, 1-ээс 9 хүртэл ингээд тоонуудыг дугуулдаг. Тийм асуултуудыг бол шкал төрлийн асуултууд гэж нэрлэждэг. За бусдын бол тэгээд ординалд хийчихнэ. За энд ингээд номинал гэж сонгочих. За дараагийн асуулт. Question 2. За мөн адилхан 1 0 гэж болно. За асуулт 2. За энэ дээр 1 нь Z, 2 нь Y, 3 нь X, 4 нь W, 5 нь U. За ингээд энэ дээр мөн адил 9. За энэ дээр мөн center номинал. За энийгээ бид нар хуульж болноо. За эхлээд маусаар ингээд дарахад шууд дотор нь орж edit хийх боломжийг үүсгэдэг. А энийхэн дараа esc товчийг дараад тухайн нүдийг идэвхжүүлж байгаа. За control C, control V гэдэг ингээд хуулаад явчих бол болно. За мөн энэ хариултыг бас хуулж болно. За missing-ийн утга буюу нэг missing-ийн утга гэдэг нь болохоор ерөөсөө хариулаагүй тийм асуултуудыг ихэвчлэн тухайн асуултанд хариулт өгөөгүй байх юм бол түүнийг 99 гэж дугаарладаг. За энийг бас мөн адил ингээд за ингээд ерөөхдөө ингээд бүгдийг нь ингээд за иймэрхүү байдлаар ингээд асуултуудаа оруулчнаа. За тэгэнгүүт data view руу орнгод энд одоо энд нэмүүд маань энд data дээр багнан дээр ингээд шууд бичигдээд ороод ирдэг. За тэгэхээр энэ дээр одоо бид нар түрүүн нэг хэрвээ A нэгдүгээр асуултанд A нь нэг гэж байсан. Тэгэхээр нёгийг дагав. Хэрэв тухайн хүн A-ийг бөглсөн байх юм бол бид нар энэ дээр нэг гэдгийг тавина. За 2 дээр Z-ийг бөглсөн байх юм бол бас нэг гэж тавина. Гэх мэтлээ ингээд за 3 дээр бөглөөгүй байх юм бол 99 гэж. За иймэрхүү байдлаар ингээд яваа. Тэгэхээр одоо асуулт 2 дээр нэг гэж байх юм бол гэж байгаа маань тухайн асуулт 2 дээр нэг нь Z гэсэн хариултыг хариулсан байна гэж шууд энэ өгөгдлийг уншиж байгаа хүмүүс тэгж уншина. А оруулж байгаа хүмүүс маань
зэт гэж хариулсан байна, энд нэгийг бичих юм байна гэдэг гэж ойлгож ингээд өгөгдлийг бол оруулах нь байна. За тэгэхээр би бэлэн оролцсон өгөгдөл одоо шууд ингээд дуудая. За ингээд. За нөгөөдх нь ачи. За энэ бол үр дүнгийн хэсэг гэж байгаа. Output гэдэг хоёр юм цонхон дээр ажиллана. Энэ нь судалгаа хийдэг өгөгдөл маань. А энэ бол өгөгдөл гардаг. А цэсний хувьд бол ерөнхийдөө бол яг адилхан. А харин үр энэ дээр тоонууд. За тоонууд бол ерөнхийдөө бүгд ингээ бүгд бүглэгдсэн байх хэвээр бүглөө бичээгүйгний 99. За тэг асуултуудаа маш сайн дугаарсан байх хэвээр. За тэгэхээр эхний хэлжинд би frequency гэдэг анализ шинжилгээ хий. За өнөө төлд анализ зэвсэгнэр бол ерөнхийдөө бүх шинжилгээний хэлбэрүүд байгаа. Энэ нэр descriptive statistics гэдгээс frequency гэж сонгоно. За энэ нь бол ерөнхийдөө ерөнхий мэдээллийн судалгааны ерөнхий мэдээлэлдэр боловсруулалт хийхэд бол ерөнхийдөө их тохирдог. За тухайн асуултаа сонгоод иш оруулчихна. За хэдэн жил ажилласан гэдэг ингээд. За энэ хоёр асуултан дээр хийж үзье. Статистик, за энэ дээр mean, median, mode. За ингээд эндээс хэрэгтэй мэдээлүүдээ ингээд шууд ямар үр дүн хэрэгтэй байна түүнийг шууд ингээд чигтэлчин. За chart нь pie chart-ыг сонгоно, илүү тохиромжтой байдаг. Шаардлагатай бол histogram-аар явуулна. За pie chart-аар ихний хэлжинд явуул. За энэ бол ингээд за ингээд болсон байна. За энд бол статистик гарсан байна. Нас нийт 149 хүн хариулсан. Хариулаагүй хүн бол байхгүй. За дундаж утга 156. Өөрөөр хэлэх юм бол бид нар энэ дээр 156 гэхээр за насыг харъя. 156 гэхээр ихэнх нь 28-аас 28 бас 26, 29-аас 37 энэ насн дээр бол дийлэн хүмүүс байна гэж бас нэг харж болно. За тэгтээ энийг бишээ цаана илүү дэлгэрэнгүйгээр харъя. За стандарт дунджийн стандарт тазаад медиан, мод, за стандарт тазаад вариаз, скивнес, түүний алдаа, кутосын алдаа тэгээд хариулагчдаас хамгийн доод, хамгийн дээд гэх мэт ингээд иймэрхүү статистик өгдлүүд байна. За насан дээр бол нийт 28-аас 20-оос 28 нас гэдэг нэгдүгээр хариултыг 79 хүн, 149-өөс 79 хүн хариулсан. Энэ нийт хүний 53% эзэлж байгаа. За 29-өөс 37 настай хүн нь 60 хүн бүгэлсэн. Нийт судалгаанд оролцогчийн 40.3% эзэлж байгаа. За энэ дээр бол 40.3 дээр өмнөх 50-53-ыг нэмэх юм бол 20-оос 37 настай хүн бол 93% байна гэж эндээс харна. За энэ мөн адил хэдэн жил вэ? 1 жил хүртэл ажилласан хүн 46, 2-оос 4 жил ажилласан 58, 5-оос 7 жил ажилласан гэх мэттэй ингээд яваад юу нэ тухайн одоо асуултнаас амарвал тухайн газар одоо хэдэн жил ажилласан бэ гэдгийг ингээд шууд харж болох нэ. За энд бол ингээд pie chart буюу графикаар ингээд харуулсан байгаа. Цэнхэр өнгөтэй нь бол 20-оос 28 насных. За энэ дээр мэдээж бид нэр засварт хийж болно. За энэ дээр өнгийг сольж болно. За тэнцлэгээ хийж болно. За том жижигийг тохируулж болно. Гэх мэт иймэрхүү юмудаа за шууд өгөгдлөө шууд ингээд оруулчих болно. Элементээс hide. За энэ дэс data label гэж юм бол хаан байрлуулах уу. За иймэрхүү байдлаар. За ингэхээр энэ статистик байгаа энэ хувьд маань, статистик дээр байгаа энэ хувьд маань энд өөрөстэй гараад ирж байна. За энд бол мэдээж өнгөө тохируулаа явчихна. За ингэж. За энэ дээр мөн адил
өгдлийг оруулла. Ааш үү хаач. За дараа нь бид нар энийг шилжүүлснийхаа дараа энийг бол юуг нь үгийн өөрчилж болно. За SPSS програм байна. Яг одоо миний хэрэглэж байгаа энэ 20 гэдэг програм байна. Unicode дэмждэггүй учраас энийг бол галиглаж бичгээс өөр арга байхгүй. Яг тэгээ Монгол үсгийг бол таньдаггүй байгаа. За энэ шинжилгээгээ бүгдээрээ бас яг хэвээр нь за чартын болохоор Instagram-аар явуулж үзье. За иймэрхүү байдлаар ингэж бас гаргаж болно. Instagram-ийн утга гарах болвол энэ дээр явуулна. Энэ дээр ерөнхийдөө л эндээс явчихна. Графиктай, bar, pie, Instagram-тай байх юм бол за статистик дээр ямар ямар утгуудыг гаргаж авах вэ гэдэг. За тэгээ эндээсээ бид нар гар чиг нэрнэ. За тэмдэглэл нь энд байна. За статистик утга нь ингэдэг. Ингээд шууд эндээсээ бид нар өөртөө хэлбэрчлээд ингээд шууд очиж болноо. За энэ frequency бол энэ. За дараагийнх нь бол descriptive analysis гэж байгаа. За мөн таны нас гэдэг дээрээ. За хэдэн жил ажилласан гэдэг дээрээ мөн. Авье мөн адил дрийг сонгочихно. За bootstrap дээр за энэ дээр юм. За descriptive гэдэг нөгөө статистик өгөгдлүүдэл дангаар нь ингээд шууд гаргаад ирч болох нь байна. За дараагийнх нь болохоор энэ cross tab гэдэг. За хүснэгт матриц байдлаар шинжилгээ хийдэг. За жишээ нь мөрөн дээр нь би насыг авсан. За багнан дээр нь болохоор ажилласан жилийг тавила. За эндээс тохируулгуудаа хийн. За энэ бол дөрөв ерхий статистикийг бол гаргачаад байна болохоор энийг шууд орхичээ. За хэсэг байдлаар шууд окей дарчээ. За энэ дээр ингээс юу энэ дээр cross tab дээр за нас хэдэн жил гэдэг дээр бүгдэн дээр нь 149 хүн бас судалгаанд орсон бүх хүмүүс бүгд хариулсан хариулаагүй хүн бол байхгүй байна. За энэ дээрээ харах юм бол 20-с 28 настай 1 жил хүртэл ажилласан хүн 36 гэж ингэж гаргаж ирэх юм. Энд бид нар 20-с 28 настай хүн 79 гэж гаргасан. Гэхдээ энэ хүний энд болохоор 46 гэж байна. Энэ хоёр хүснэгтийг одоо нэгтгээд нэг хүснэгт болгож байгаа хувилбар маань ерөөдөө энэ cross tab-ийн шинжилгээ. 20-с 28 настай хүн 1 жил ажилласан хүн 36, 20-с 28 настай 5-аас 7 жил ажилласан хүн 11, нийтдээ 79. Энэ 79 гэдэг тоо маань энэ 79-тэй таарч ах хэвээр гэсэн үг. За энэ cross tab-ийн шинжилгээ бол ерөөдөө ингэж явна. За ерөөдөө бол суур мэдээлэл одоо нас, хүйс, орлого гэх мэт юм суур шинж юу асуултууд дээр ерөхийн мэдээллийн асуултууд дээр бол descriptive, frequency, descriptive cross tab гэдэг энэ шинжилгээнүүдийг бол ашиглахад бол хангалттай болдог. За харин одоо шкал төрлийн асуултууд шкал төрлийн асуултууд дээр бид шинжилгээ хийнэ. За тэгэхээр хамгийн эхлээд мастерын судалгааны ажилд санхүү эдийн засгийн дэд сургуулийн мастерын судалгааны ажил дээр тухайн судлагдж байгаа объект юм уу субъект дээр гадны хүчин зүйлүүд хэрхэн нөлөөлж байгаа трийг тодорхойлохыг ихэвчлэн зорддог ихэнх судалгааны ажлууд дээр. Тэгэхээр бид нар бол тэр талаараа фактор шинжилгээ хийнэ. За энэ дээр фактор шинжилгээ хийнэ. За энэ дээр шкал дээр reliability analysis гэдэг үнэн зөв байдлын шинжилгээ хийнэ. За энэ дээр correlation шинжилгээ хийнэ. За мөн шугам regression шинжилгээ хийнэ. За тэгэхээр эхний ээлжинд. За тэгэхээр тухайн судалгааны ажил ямар вэ гэдгээс хамаар надад байгаа өгөгдөл нь болохоор 3 хүчин зүйл болох. За энэ асуултууд нь энэ 3 хүчин зүйл одоо энд байгаа. Энэ 3 хүчин зүйл нь энэ хүчин зүйлүүд дээр хэрхэн нөлөөлж байна вэ гэдгийг гаргасан байгаа. Хэрхэн нөлөөлж
Тэгэхээр өөрөөр хэлбэл нэг жоохон нэг торн маркийн нөлөөлөл байгаа. Тэгээ аль нь аль нь дээр хэрэг нөлөөлж байгааг нь ерөөхдөө харна. Тэгээд нөлөөлж гинөө зарим яг нөлөөлж байгаа нь аль нь вэ? Нөлөөлөхгүй байгаа нь аль нь вэ? Тэгээ нөлөөлж байгаа нь хэдэн хуваар нөлөөлж байна вэ гэдгийг гаргахад за сайн шинжилгээнүүд бол хэрэгтэй байгаа. За тэгэхээр эхлье. За эхний ээлжинд нөлөөлөх хүчин зүйлүүд маань өөрөө хэр хүчтэй бат бөх байж чадсан бэ гэдгийг гаргая. За affective энэ нөлөөлөх гурван хүчин зүйл affective, за continuous, normative гэдэг ингээм гурав. За бид нарт descriptive өгүүлбэрүүд хэрэгтэй бол эндээс сонголтуудаа хийчихнэ. За ингээ хоёрыг сонгочихъя. За extraction гэдэг энэ дээр бол нэг чухал юм. Бид нар гурван хүчин зүйлийг нөлөөлж байгаа. Дөрөв ярьсан. Continuous, normative, тэгээд юу вэ та? Тэр гурван хүчин төрлийн асуулт байгаа. Гурван хүчин зүйлийг тодорхойлох тус бүрдээ дөрвөн асуулт буюу нийт 12 асуултыг бид нар тавьсан байна. За энэ дээр ингээд за rotation гэдэг дээр varimax-ыг сонгоно. За score энд бол оруулах юм байхгүй. Option дээр. За энэ коэффициентийн утга дээр бид нар энийг 0.5 болгож өөрчилнө. За энэ бол ерөөхдөө доот нь 5. За тэгээд түүнээс дээшээгээ ерөөхдөө явна. Ямар үед дээшээ явах уу, ямар үед доошлох уу гэдгийг нь за үр дүндээ тайлбарлаж өгье. За энэ дээрээс бид нар энэ асуултууд корреляц нэг нэгэндээ хэрхэн байдлаар корреляцийг харж болж байна. За вариаци утгуудыг энэ тал харж болж байна. За компонент гэд эндээс бидэрт хамгийн чухал юм нь rotated component matrix гэд энэ их чухал. За эндээс харах юм бол affective-ийн дөрвөн төрлийн асуултаас гурав нь хоорондоо хамаарч 2 дугаар асуулт нь хамаарч чаддаггүй байна. За continuous-ийнх нь болоод дөрүлээ нэг нэгнээс хамаарсан байна. За normative-ийнх дээр бол энэ гурав нь хоорондоо хамаарч энэ нь хамаарч чадаагүй байна. Өөр газар байгаа эсвэл бичигдээгүй байх юм бол түүнийг хамаарч чадахгүй гэж үзнэ. За ингээд эндээс бид нар одоо шаардлагагүй хамаарахгүй байгаа өгүүлбэрүүдэд буцаагаад гасна. Affective-ийн 2 дугаар асуултыг normative-ийн 2 дугаар асуултыг за ингээд буцаач. За мэдэн биднэрт 12 асуулт, 3 хүчин зүйл бүгд байгаа учраас энэ дээрээс өөрчлөлт оруулах шаардлага байхгүй. Дахиад явлаа. За энд бол факторлогдож чадчих байна. За тэгэхээр бидэрт бол энэ өгөгдөл хэрэгтэй. За Word програм руу өгөгдлөө шилжүүлээ. Copy. За энэ бол бидэрт дараагийн удаад хэрэг болох юм зүйл байгаа. За дараагийн нөлөөлөгдөж байгаа асуултын хүчин зүйлүүдийг харах юм бол TFTS гэж хоёр хуваагдсан. Тэгэхээр бид TF-ийг нэгээр нь авч үзээд TS-ийг дахиад нэг авч үзээд ингээд хоёр дахиад фактор шинжилгээ хийх нэ. За энээс өмнө бид нар энэ дээр reliability шинжилгээг нь хийчихье. Тэгээ юу шкал reliability analysis. За энэ дээр бид нар бүгдийг нь оруулчаад TF 2 норматив 2-ыг буцаач. За энийг сонгоод item-ыг сонгоод if test хий, ANOVA хийч. За mean versus coverage correlation гэдэг. За окей дараа. За их хитэ. Chrome-ба хайлбаа 0873 буюу 0.7-оос дээш байгаа учраас энэ бол хүчин төгөлдөр гэж авч үзэж болохоор байна. За энэ дээр илүү задрагаа нь бол энд байна. Тухайн асуултууд бүгд 0.7-оос дээш байгаа учраас энэ дээр correlation юу фактор шинжилгээний хариу бол үнэн зөв гэж үзэж болно. За энийгээ бас Word програмда шилжүүлээд авчиж. За correlate бол бид нар бол одоохондоо хийх болоогүй. За тэгэхээр дараагийнх нь factor шинжилгээндэр
За бүх өгдлүүдэд буцааж агаад. За TF төрлийн эдрийг буцаа. За TF маань эндээс харах юм бол attributed behavior inspirational intellectual individual зүйл гэдэг 1 2 3 4 5 асуулт байна. За тэгэхээр бид нэр за эднэрийг хивээр нүлтэйгээд энэ дээр 5 гэж тавина. За rotation very max хивээрээ score оролдог option. Option 0.5 хивээр. За ингэ гаргаад үзье. За нөөчхөл rotate дэлгэцэн дээр очино. За энэ дээр хэм бол ихний idealized attribute тол бүгд факторлогдож чадсан байна. Behavior гурлаа факторлогдож чадаагүй. Нэг нэгэндээ хамаарахгүй байна. За inspirational бол бүгд байна. Intellectual бол нэгдүгээр асуулт бол чадаагүй байна. Individual-аас нь болохоор хоёрдугаар асуулт нь чадаагүй, нэг гуравдугаар асуулт нь чадсан байна. За тэгэхээр анализа дахиад хийнэ гэх зүг. За idealized-ээс оролдохгүй. За behavior-ыг нь бол бүгдийг нь хасчээ. За inspirational нь бол бүгд байна. За intellectual нь бол нэгдүгээр асуултыг нь хасах нь байна. За нэгдүгээр асуулт нь зөв байна. За individual-аас бол 3-р 2-р асуултыг нь хасна. За эндээс нэг хүчин зүйл idealized гэдэг behavior бол ингээ бүхлээрээ хасагдсан учраас бид нэр extraction дээр байгаа factor дээр нэгийг хасаад 4 үүсчихэв. За энэ дээрээс харах юм бол idealized дээр 2 хариу гарсан байна. 2 газар факторсан байна. Энд бас 2 байна. За тэгэхээр одоо бид нэр факторын зарим нэг зүйлийг бас өөрчлөх хэрэгтэй болох нь. Option дээр энэ 0.5-ыг А 06-аг бүлэг. За эндээс харах юм бол одоо 06 дээр idealist бол маш найдвартай фактор болж чадсан. Inspirational-с энд нэг утга нь алга болчихсон байна. Electoral энд дизайн бол жоохон 06 маань жоохон ихтсэн байж магадгүй харагдаж байна. Тэгэхээр энийгээ бид нар 055 энэ 0100-ны таваар өсдөг гэдгийг сайн анхаараа. За энд болохоор ингээ дахиад 2 утга гарчиж байгаа учраас баг 06 маань бол зүв байсан байна. За тэгэхээр энэ үгдэл дээр бид нар дахиад харах нь байна. 06 дээр inspirational question 3-ыг хасах нь байна. За 06 дээр inspirational 3 доотлон авах нь байна. За intellect бол тэр чигээрээ алдчихсан учраас хаслаа. Тэгээд за нэг хүчин зүйл бүхэлдээ гарсан учраас 1 3 гэж аваад. За одоо энд бүрэн фактор idealized attribute нь 3-аа 1 2-р багнам дээр inspirational 1-р багнам дээр individualist нь 3-р багнам дээр бүгд факторлогдчих чадсан байна. За энийгээ бид нэр дахиад board руугаа шилжүүлээд авчина. За. За одоо дахиад Cronbach альфаг саяны өгөгдлүүд дээр гаргаж авна. Анализ, шкала, релиабилити. За байгаа энэ бүгдийг буцаахад идеалист атрибьюттэйг бол бүгдийн инспирэшнл квест нэг 2 индивидуалистаас нь 1 3-ыг авах юм. За энийгээ сонгохдоо маш болгоомжтой сонгорой. Буруу сонгочих юм бол хариуч удлаа гарах магадaltaа. За Cronbach хайлбаа 0879 0.7-оос их байгаа учраас 40 дөгөлдөр. За энэ дээр задрагаар бас 0.7-оос өндөр байна. За энийг улаад авчи. За
За ингээд бид нар ингээд ямар ч гэсэн факторлагдсан өгдлүүдээ авч байна. Ерөнхийдөө бол фактор шинжилгээ, reliability шинжилгээ нь бол зэрэг хийгдэт байгааг та анхаараа. За дараагийнх нь. Дараагийн шинжилгээ нь бол за TF-ийг бид нар хийсэн. Одоо эндээс TAC-ийг нь аваад хийнэ. За TS маань 1 2 3 contingent, MB active, MB passive гэсэн 3 хүчин зүйлтэй 3 төрлийн асуулт байна. Тийм учраас за энд бол 3. За энийгээ эхний хэлчинд 5-аараа тавьчих. Өмнө тохионуудын өмнө хийцэн байгаа учраас оролцсонгүй. За rotate-ийг арах юм бол хасах утга гарсан. Энд ингээд царинсан байдалтай байгаа учраас за 1 0 5-аараа. За энд бол энэ контингенти 1-р асуулт, актив 1-р асуулт, пассив 1-р асуултууд бүгд фактор хийж чатаг учраас бүгд 1-р асуултыг хасъя. За одоо ингээ харах юм бол rotate дээр contingent, MB active, MB passive бүгд факторлогдож чадсан байна. За сайн эд дээрээ дахиад үнэн зөвийн шинжилгээ хийнэ. За TSS ЕСА бүгд нэг хэсэг дараа 1-р асуултаа буцаагаад хасчихна. За кром байх альфа 0458 маш баг гарсан байна. Тэгэхээр энийг одоо цааш ашиглах уугүй юу гэдэг дээр бас багштайгаа ярьж үзэх хэрэгтэй. За би бол яг хуу цааш нь ашиглаад явчихъя. Ерхэд бол 07-оос баг бол ашиглах шаардлагагүй гэж үздэг. Тийм учраас энэ дээр та нар багштайгаа бас дахиад ярьж үзээрэй. За би энэ дээрээс жоохон дахиад өөрөөр авч үзэж үзье. Энийг 6 болгоод адилхан ялгаагүй фактор бол хийгдэж байна. Reliability бол хүн адил баг гэж байгаа учраас. За ингээд ерөнхийдөө бид эхний хоёр шинжилгээ гэж нөлөөлж байгаа болон хүлээн авч байгаа өвчин зүйлүүдийг бүгдийг нь ингээд харж чадлаа. За тэгэхээр одоо эдрийг бүгдийг хооронд нэгтгэн effective, continuous, normative энэ гурван асуулт энэ асуултуудаа бүгдийг хооронд нь нэгтгэх хэрэгтэй болно. Нэгтгэх. За энэ дээр effective-ийг 1 3 4 би бол ерөөхдөө бол mean гэхээсээ дүү median дээр бол ажиллах дуртай байдаг. За transforming, compute гэдэг руу орно. За дэс статистик. За би бол энэ медианыг ашиглах болыг дуртай. За тэгээд эхнийх нь effective. Effective. За effective дээр биднэрт 1 3 4-р асуулт шаардлагатай байгаа. Тэгэхээр effective-ийн 1 3 3 за таслал аваад 4. За ок. За compute хийсэн. За compute хийсэн юу хаана гарч ирэхээ энд effective нэмэгдэж гарч ирнэ. За нэг центр. За энд effective гэдэг нэмэгдэж гарч ирээд сайнны асуултуудын median нь энд ингэ шууд автоматар ингэ гараад ирнэ. Median. За энийх утгыг хоёроор чи. За ерхийдээ ингээд медиан бол ингэж. За иймэрхүү байдлаар ингээд бүх өгөгдлүүдээ бүгдээрээ гаргаж авнаа. За effective-ийн дараа continuous бол бүгд байгаа. За би шууд хуулчих. За энэ дээр continuous
бүгд орно. За ингээд дараагийнх нь орсон. За дараагийнх нь. За норматив 1 3 4. Нэг, гурав, дөрөв. За окей. За амар сайхан. Нөлөөлөх хүчин зүйлүүдээ болоод ингээ гаргаад авчлаа. За одоо хүлээж авч байгаа хүчин зүйлүүдийг буюу одоо эндээс idealist attribute-ийг бүгдээ нь inspirational 1 2 индивидуалтал 1 3 гэдэг. Ингээд энэ 3-ыг за авъя. За compute. За attribute энэ дээр за transform за муу айтлыг нэг авна. За attribute дээр 1 2 3 дугаар асуултууд бүгд тэ орсон байгаа. Нэгдүгээр асуулт, хоёрдугаар асуулт, гуравдугаар асуулт. Find. За, ингэж оруулчлаа. За, дараагийнх нь дахиад. За, иймэрхүү байдлаар ерөнхийдөө бүгдийг нь оруулчаарай. За, inspirational 1 2 байна. Нэг оолж авах амарчтай. Inspirational. Нэг. Хоёр. Нэг хоёр байна. Окей. За дараагийнх нь individualist. 1 3 1 3 За дараагийнх нь за одоо 3 үлдсэн байна. Контингентийн 2 3. За жоохон холоотой тань холоо өвдсөн байгаа болохоор ойлгоорой. За 2 3. Хоёр гурав. Одоо энд бол дандаа 2 3 байна. Тэгэхээр нэг алдахгүй. За тэгэхэд MB active. За мөн 2 3. За дараагийнх нь MB хоёр гурав. За ингээд бидний хувьд бол нэгтгэх ажил бол дууссан. Бүх медианы утгыг
ингээд медианууд хоцрог бүгд гаргаад авсан. Энд нэг бүгд нэмэгдчихсэн байна. За нэг За одоо бүгд энэ дээр нэгэнд медианудаа олцсон болохоор одоо эндээсээ бид нэр корреляцийн шинжилгээг бол хийх боломж бол за бүрдэж байгаа. За би вариат. За энэ дотлоо дээр бүгдийг нь шин оруулна. За энд. За пирсний спермийн за аль хийх ихэнх нь бол энэ пирсний хэрэгэлдэг. За. За ингээ correlation шинжилгээ. За affective-ийн за continuous-ийн affective нөлөөлөх. За тэгэхээр бидний хамгийн чухал харах хэрэгтэй юм бол энэ дээдлийн 3. Энэ дээдлийн 3 бусдад яаж нөлөөсөн байна? За affective бол хамгийн их өндөр нөлөөлдөг нь бол энд normative дэлгүүр нөлөөлдөг байна. 458 нэг хүртэл корреляци утга бол нэг рүү тэмүүлдэг, нэг байх юм бол хамгийн өндөр нөлөөлөлттэй гэж үздэг. Аа тэгэхээр энэ 0.5 дунджаас арай илүү нөлөөлөлттэй, affective бол 0.420. За continuous нь бол энд норматив дээр илүү их нөлөөлдөг байх юм байна. За энэ норматив гэж харахгүй шүү дээ бид нар чинь. TFTF эдрийг харахтаа энэ урда TFTF-г нь харах хэрэгтэй. За тэгээ 396-аар энд энэ хоёр төр inspirational idealist за individualist гэдэг ерөнхийдөө бол энэ хэд дээр бол тэгш гэдэг нөлөөсөн байна. За continuous нь болохоор за энэ хагаад энэ MBA passive дээр бол ерөнхийдөө бүгд 0 байгаа нь ямар нэгэн нөлөөлөл баг байхгүй. За норматив бол за энд идеалист дээр 482-оор за ингээд бидэрт энэ хүснэгт хэрэг болно. Энэ бол корреляцийн шинжилгээний хүснэгт. За нэг та нар засаад авчихна. За одоо энийг хийгээд дуусна дараа одоо бид нар корреляцийн шинжилгээгээ бид нар хамаарлаа гаргаад авцгаа. За шаардлагатай гэж үзэх юм бол бид нар регрессийн шинжилгээ хийх хэрэгтэй болно. За. За регрессийн шинжилгээнд дэр эффективиг гэж нэр оруулаад за энэ идеалистик TFT-суудыг бүгдийг нэг шин оруулчихна. За энэ TFT-суудыг гаргачихье. Хоёрдугаар блок дээр харин TFT-суудыг оруулчих. За нэгдүгээр TF, хоёрдугаар TFT-суудыг ба статистик бол ойлгомжтой. За эндээс за PGZ receipt гэдэг энэ гистограммыг аваад C receipt нэшин. За энийг бол та нар өөртөө багш нартайгаа ярьж хагаад алиг нь аль нь лүү н оруулах вэ гэдгийг шууд шийдэрэй. Гистограмм. За энд бол бид нэр аффектив бол ерөөдөө бол нэлээд жигд байдлаар регресс үзүүлж байна. Тэгэхээр эндээс бол аль болох юм нэг шулуун дээр байрлах нь илүү оновчтой байдаг. Тэгээ энэ бол бараг л нэг шулуун дээр байгаа учраас ерөөдөө бас нэлээд регресс хамаарл бол нэлээд гайгүй гарсан байна. За энэ бол гистограмм байна. За эндээс резидуал за таамаглалууд. За эндээс ингээд та нар өөрсдөө багштайгаа ярьж хагаад
Ингээд юу яваарэ? Шинжилгээгээ сайн уншаарэ. Би бас регресс уншихтаа бол тийм бас сайн биш. Аа тэгэхээр ямар ч хэсэн энэ бол нэг зэг дээр л айгүй их бөөг нэрс нэг шулуун дээр байж байгаа учраас энэ бол нэлээн гайгүй хамааралтай. Эффектив бол нэлээн гайгүй байна. За энэ үгдлийг авч болно. За нэг. За инстаграмыг авч болно. За тэгээ ерөөхдөө судалгааны ажилдаа юу юу авах шаардлагатай тэрийгээ тэгээ шууд өөртөө сонгоод авчаарай. За ингээ continuous-ыг мөн авъя. За инстаграм continuous. За энэ бол бас нэлийн гайгүй хамаарсан байна. За дахиад сүүлийнх нь. Норматив. Энэ бол нэлээд бас жоохон хазаас магтай. За тэгээд за иймэрхүү байдлаар ингээд регрессийн шинжилгээг хийн. За фактор шинжилгээний хариу нь фактор яаж хийхэн. За reliability буюу үн зөв байдлын шинжилгээ. За энэ дээрээс хамааралтай бүгдийг хамааралтай correlation шинжилгээ. За тэгээд бүгдэн дээр нь регрессийн шинжилгээг за ингээд хийгээ явуулчихнаа. За тэгээд шинжилгээний үн зөв. За зарим хэсгийг нь бас багшаасаа сайн тодруулаараа. Нийлгүй регрессийн шинжилгээнд дээр сайн тодруулж асуугаар гэж хэлий. Аа тэгээд Кромбах альбаа 07-оос гарсан нэг өгдөл байгаа. Тэрнийг бас сайн тодруулж асуугаараа. За ингээд өнөөдрийн хичээл туслаа.